M-Book толилуулж байна. Сүбээдэй Баатар 3 дугаар дэвтэр. Зохиолч Эрдэнэдоржийн Самрагчаа. Өгүүлэгч Доржийн Зоригтбаатар. Хурай, хурай, хурай. Хувь төгөлдөр эх гүрэн Монголын заяа хурай. Уухай, уухай, уухай. Улсын эзэн хамгийн хаан Тэмүүжин Чингис уухай. Туулсан замын алжаалыг элааршуулагч Туул голын хар түн өлзий оршоо муу хурай, хурай. Туургатан даяар бэлэг сургаалаа бичиглэн айлдаж туйлчлан соёрхов ой Богд Чингис хаан уухай, уухай. Жил жилийн эхэн болоод адаг дор жир хүмүүнээс аваад дээдэс хүртэл сонсолдон бишрэлдэж сахих тахих уухай, уухай. Сонордон ухаажиж санах сэрэх хурай, хурай. Хөхөгчин тахиа жилийн намар хөхөн Монголын их цэрэг дахин жагсвай. Хөврөө хөврөө эгнээдийг тодлон тоолон бүрсгэж хөлгөн хар сүлдийг тэнгэрийн тааллаар тахивай. Тангараг журмыг ил далд эгнэгт тэрслэн өсийг эрлэгч тангууд өндөр цагаан улс хэмээн өөрсдийг нэрийдэгч хар мууг ойр ойрхон чимээлээд ёрыг удагч хашин улс тэгүүнийг нэг мөр номхотгохоор хаан Чингис зүг шулуудан чагуурвай. Дайнч тул дор эс мордов гэлээ хаантан тайд их гүрнийг энүү ямагт занахуй дор мордлоо гэлээ хаан Тэмүүчин. Атаач тул дор эс дайлав гэлээ богд Чингис атхаг хар санаатныг арилгахгүй дор дайлав гэлээ хамгийн хаантан. Алив нэгээхэнд учир гээч буй гинэмзээ. Алтан жолоогоо Батад татаж ирэхгүй. Аль тэр цаг дор болтугай хэмээн андгаар бас буйцаа. Онги зэрэглээ жирс жирс, онги туурай эрс эрс, онги тамга зурс зурс, онги гол урс урс хурай. Хан эзэн Толуй сая араас гүйцэн морилжихуй. Хатан сорхугтаны бихий тулгар биетээн учир тэрээр харж очин байгаад буцаж иржихгүй. Хан хөвгүүн гуйг годоон хоёулыг аргаш буцаавай хаантан. Чингис хаан гуюуг ач хөвгүүндээ хандаж өгүүлрүүн. Чи бие муутай бөлгөө тэр чамд чухам сайн хоолыг хийж өгч байх болмуй хэмээгээд чухуу буяаг мянгатын ноёныг соёрхсон гинэмзээ тэгүүнд хурай. Уухай, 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 уухайс, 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 гүүхийг, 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 хүүхийг, хүүхийг, хүүхийг. Зоо хонлой гялалзаад хулангийн сүрэг угалз мэт шуургалвай. Зоосрон шаржигнах мөсөн хуй татуулаад дайран туургалвай. Зоосон гадас мэт эгцрэн цамнан огол тусаад зост бор морь ад мөрөөр чарлан бугчихвь. Хайчин солб бусгачихвь, хачин холб тусгачихвь. Хаан заяа тэнд эмээл тэгүүнээс хагацчихвь халаг халаг. Хаан буй гэвээс энд ар бух нэрт газар мөн өө. Цоо эмнэг мэт цочир авир эз хатгасан зост бор тугийн зэв милааж аранзалвай. Цоор хад хаан эзэн Чингис чилээрхэж зорьсныг тэвчин дүдэн аргагүйд сатаарвай. Говь нутгийн өвөлд дулаахан дулаахан, голтирог дунгуй наран улаахан улаахан, хавь газрын тэсэг шаваг бүгийж бавайлдаад халуун амьсгаандаа хүүрэгтэн цантаж орхичихвь. Эрчлүүр хэрчлүүр мянга түмэн туурийн аясаар элс цасан буцалж самрагдан сүлэлдээд элдүүр орж борлог татан намилжсан их тал элэг даран эвхийгээд ажин түжин оргичихвь. Хаа хол зайдуу бөмбийн цайвалзагч хааны өргөө алсаас дүмбийн дүнс юм уу? Хаяа хаяагаа даралцсан үй их цэргийн хүрээдээс хаяа хаяадаа тав гурван морьтон оргилдож харагдмуй. Хан хөвгүүд жанжид ноёд. Хамталж бултаар хуран цуглав. Хатамжилж нулимс юуг залгиад хатан ёсгүй хоолой цахиртаж өгүүлрүүн. Хаантны би шөнө их халуурч хонов. Хөвүүт ноёд хэлэлцэхтүн хэрхэх билээ. Зовиндгүүгээр зовнивоо би. Хинхдэг харанхуйлж зүрх хөндүүрлэнэ гэх үед толууг суудлыг займчин засаж мэхийгээд толуун чир би урьтан өгүүлрүүн. Байсан газартаа байран нутагладаг, шавар хотондоо шавалдан суудаг хашин улс тэд хаа холдох билээ. Хааш одох буй за байж тогтъё. Бултаар хаантанд мэдүүлэн ятгалдаж, буцалдан харилдаж чилээ юуг ангаасугай. Ялаар болохын тэр цаг дор эрэлдэн мордолдож жичи дахин байлдсугай. Гэхүү дор өгөөдөө өгүүлрүүн. Толгойд харвах цээжнээ хөрвөх санаа сэтгэлэг минь үү? Толуун чирби лүгээ явцав нийцэж амуй. Улс гэрийг мэдэн үлдсэн Цагаадай ахад хэл өгсүү. Урьдаар бас хаан эцгийн зарлигийг сонсох буй за бултаар хэмээжгүй. Эзэн Чингис айлтгал юуг сонордоод эрх биш хатамжлан хөвүүд ноёдод зарлиг болруун. Элэн хар сүлдийг минь үү гудайлгаж ирсэн. Хевчагийн далаас чимээлэн хээсч ирсэн тугаарын их уй юуг хар бишүү тамин ахиад л мөнх биш юуг хан өвгүүн зүчи минь үү тэнгэр болон ахуйг харалдан алжаа бидэн. Сац бас өчигдөрхөн биш билүү? Сартуулын нуранхай бамьян балгасыг хайрлалт ач хөвгүүн муу түгээнийхээ халуун амиар зольж сольсон биш билүү? Халаг халаг би өөрийгөө бас Цагаадайгаа хатуу хагацлыг хахир зарлигаар хориод хазаарлаж нулимсаа залгилаад хар бүлхэнд хагасан мэт асан босов халаг гэж. Баталж зарлиглсуу би сонс тамин. Бат хөвүүн тэр миний ач түүнд хойшихыг даалгасугай. Өдгөө хойд зүгээс ирсэн элчсийг даруй буцаагтун өвгөн эцгийнхээ захиа юуг түргэнэ автугай бат. Хорвоогийн дайдыг миний ач хүү эвхэх юм. Хойчс та нугууд бэлхнээ харах юм тэгүүний чадлыг. Зүчи тулуу хоёртой минь хэтэрхий ойр элэгт биш үү Сүбээдэй чи. Зүгийг зүглүүлж, чигийг чиглүүлж явах буй за. Зүчи минь үү, хөвгүү минь үү их л санагдам уу? Онгон бүтээлэг юу? Зүүгээр ширс ширс хатгах мэт байна юм. Зүхэлт тангуу дэргэн харин биднийг зүрх шантарч буцав хэмээх буй за. Өнөө тангуудын мөхөө үгүйг өглөө бүр сануулгатун гэж хэлдэг биш билүү би. Өөрийг минь амьд ах үед ингэж басамжлах тэднийг үл итгэнэ. Хөнгөрч одвоос үрсийн минь толгой түрүүг гიშгэлэх биз тэд. Элчилгээсгүй тэдэнд эргэж иртэл үү? Энд түдэж цоорхаад биеийг совилсугай. Тангуудын хэлэх үгийг сонсож буцвал болно. Хэмээжгүй тангараг хэмхэлсний дуртхан дуу баривлсан гинөө. Чиний улс урьд миний баруун гар болсугай хэмээгээд сартуулыг хамт дайлсугай гэхүүд хүлээсэнгүй. Өшөөтнийг нэгэнт өлмийдөө гიშгэв би. Атаатныг нэгэнт алгандаа оруулав би. Хэрээдийн завхаж очихсон бүгдийг агуулan хаацайлж хэрэг чирэлдэж дайсан бүхийтэй эвсэн ман лугаа дайсагнаад харим залгах хөвүүнээ баримт болгон илгээхүйг хөсөрлөн умартав. Хэлэлцсэн үгсийг гэрчилсүгэ хэмээж ирэв би. Гэхүү дор дайрах муу үгийг би хэлсэнгүй хэмээгээд далдирсхийн жишүүлдээд залгаа үгсийг эрх мэтээр бараа болгостыг хараа тогтолгүй гүйлэгнэн ширтэл хийлж бараан ботол баргар царайг сүлэлдүүлэн мунхаг ядуу чадал доройн тул дор тангуудын хаан Литэван мөнгөнөж эсмэдэгчийн дүрийг эсгэн ичингүүрэх үед мундар хутгаж үе дамжин ятгалга жатгалга мэдэмхээрлийг мун сэнсрээж дүүгүрдэх мэтээр эрчийг үүтгэгч түшмэл ашаа хамбуу тэрээр эхэмсэг хоржоонтой мушилзаад төвөнхө гүдэлзүүлэн цомтой дарсыг залгилууд уруул амыг тамшаалангаа хамрын угалцыг шантайлгаад. Уур хорслын өнгөөр хуулзар шахан минчийж өгүүлрүүн. Цөм миний санал болно. Цөмөрч орж ирчхээд өдгөө хэрүүлүүднэ үү? Дайрах муу үгсийг би хэлсэн юм. Дайтах дуртай бөгөөс бид татгалзах яг үн. Одоо монголчууд та нар онтолдож цавчилдаж сурчхаад мань луга байлдъя гэвээс алшаад аялж надад ирэхтүн тэнд байлдъя. Тэрэм гэртэнгүүд тэмээн ачаатангууд хүлээн тосомз. Ад биш хүсэн тачаадах олзноо шуналдан дурлаад ашиг сонголдон сорилдон шунгал хийлдэх болвоос алтан мөнгө агуурс таваар хэрэгтэй бөгөөс яргай Эржүү хотод эрэхтүн хэмээн илгээжээ. Чингис хаан энэ үгийг сонсоод бие ихэд халуунтайгаар өгүүлрүүн. За, тэр биш үү? Тэд ийм их үг хэлж байхад бид яаж буцаж болно? Үхэвч тэр их үгийг зүгээр орхихгүй. Мөнх тэнгэр чи мэд хэмээгээд зарлиг болруун. Миний итгэл танд өрлөг мухлай тэнгэр болох үе дор. Хөхөн мэчин жил хөвгүүн борыг сартуулаас чагууруулах үе дор. Боомлон шахаж зүүнээс энүү товрголсоор тахай гамбыг олзолж бор хөвгүүн энч жовог эзлэх үед тэд баруун өмнөшөө яргаж шургасан бөлгөө. Алшаа уул Эржүү балгадаа нэрлээд биднийг дуудчих үе тэр. Ашаа хамбуу тэндээ сайтар бэлдэж бэхэлжээ. Гүнзгийлж яргайл энэ жовууд бас хэрэмлэн бөөгнөөд гүн цөмрөөж уудлан цохих арга сэджихгүй тэр. Бүү явтугай. Ямартай ч түүний эл тов үгээр бүр эсрэг өөр чиг зүгийг барилдсугай. Хар балгадаас боорч бидэн зам салж зүүн гар болоод харгалдан харалдан агч ашаа хамбуугийн ар зооноос ноцсугай. Тангууд бүгд сартуул луга адил балгад бүхийдээ шивээлжихгүй тасчиж хуваагаад баруун хойд ар юуг сүбээдээ даан буйзаа. Цааш гүнзгий алсралгүй бивээр өрлөг чамайг зүглэн эргэмүй. Цас дуулын хоримойдор эргэж бултаар учралдах болмуй. Алс баруунс чагуурсан өгөөдөө толуй хутаг төмөр цагаан тэд минь үү. Алжаалгүй тэр цаг дор шаажавуг тохиноосон ахуй буйзаа. Анд боорч хөлөг минь үү юуг болгооном. Андуугүй санаагаа хэлэгтүн сүбээдэй. Хэмээхүүл хөхөл усыг элэл хийлж, хөх сахлаа элбэл хийлж, хөлөг боорч хоолойг бүгдхэн засал хийлээд хөнгөнөн өгүүлсэн нь. Хаан эзний зарлигт бишрэн. Хашин тэдний дуудан ахуй дор бултаар үл очих нь үү? Хамгаас мэргэн сэтгэлэг болой зам хуваалцсуу бид. Хамталж байран сахиснаас үл гар юу тэд? Сугаралдан гаралдав гаралдав гэхүүдээ тэд сургийн газрыг туулахуйг хүсэлдэвч нэгэнт оройтсон амуй. Агтны хүч тогтвой хагсарч хөнгөрвэ. Авийн ганзаг тэгшрэв цэргийн сурталч бэлсэв хөдөлсөв эзэн минь гэжээ. Сүбээдэй баатар өгүүлрүүн. Хаан эзний зарлигийг халигсан биширч оюулан авбай. Хөлөг боорч хатамжит ах таны хөдөлсүү хэмээхүй түмэн зөвбүлгэ. Сартуулыг бид дайлан одох уйдаа Самаркандыг шуудран зүглэлгүй. Захаас энүү Отраараас эхлэн уймсаар зорьсондоо хүрсэн билээ. Миний тунгаа хуй хаантны айлдсан мэргэн санаа үүнийг сануулсан хэмээж ойн тусгаав. Минагийн хязгаарыг батлан сахигч эртний нийслэл хар хот бас эмийн цайз чухаг болой. Цэргийг салаалан баруун зүүнээр зам хуваалдаж эргийг хөвөөлдөн эзэн голын тохойг зүүнээс энүү сөхвөөс ямар? Цэгцийг үүтгэж баруунш замнах түмтүүдийг хөдөлгөөд эгцийг барилан хар хотоор хүрээлээд чангас замнаваас сая болох мэт хэмээжээ. Эх цэрэг зүг зүгт хоёр хуваалдаж салаалаад эх хаан Чингис хөлөг боорч Сүбээдэй баатарын хамтаар эх зургаш хатгаж гурван сайхны уулсыг давалдаад эзэн гол хар хотыг чиглэн зүүн замын эх цэрэг нүсэрлэн чиглэвэ. Ханги хадалдаад мордолцсон хаан Чингисийн эх цэрэг уухай, Хангай говьо ундаалж тэтгсэн хатан гоо онгийн гол хурай. Хаврын салхинаас сээлэгдэж сэрсийсэн хөр их цасан хонгор шилэн болор мэт гэлтэлзэн анараад үлдэвэ. Харзлаад мөсьюгэ онг онг эмт хажигнах онги гол хилэн хар хүлэг үүрсэх мэт шаргиатан харьгаатаад үдэвэ. Баруун замын түмтүүдийг өгөөдөө тулуу мэдэн захирч хөдөлвэ. Баатар жанжин цагаан удаалж толуун черб хутаг төмөр гэзэг дараалаад Алтай ханы зүүн үзүүрийг дэрлэлдэн арц богд хайрханы хоримойг хэдэрлдээд тахилгат их дүмбэлийн баруун шилийг өлгөн давалдаж тахь хонгор элсийг туулалдан нэмэх туулыг бэллээд зусан улбар хөндийн дээлийг туучилданхан зэсэн улаан наран шингэх зүг Шаажоо тэгүүнийг зорив. Алшаа, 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 алуулсын гал бамбар хүрээлэн алаан тулааны талбар болохоо үлээгээд атраа атраа мянга мянган хөмсөг юугэ зангидан дүнсийж хатираа хатираа түм түмэн хөлгийн төмөргөөнийг анирдаж ядан чичирхийлнэ. Цав толгодынхон дэлхэр орог татаж цайвалзаад цавдаж шавшсан мэт нуг суган борлогтон дайвалзана. Цонж хаддын оргил сэрийж ханарч туургалаад цохио цохиот сэнжинүүд хөхөлбийтэн төгрөглөж гогцоормов. Элсэн бөөрөг манхад энгэр бэлийг сул тавилцгаан дүнсийлдэж элэн галавын хуниас үрчлээдээ тодрон үелээдэж бодлогошроод эрхшээл бэрхшээлийг үүтгэн зууралдаж чангаалдан лагалдаад эрхгүй шантал хуйгаар түрээ барилдан хөмсөг зангидчихвй. Арга хударгаар зах хязгаарыг түүвээж алтан улстай аль хэзээний үгсэн эвсэлдээд хэрэм хант цайзыг хянгарлан бэхлээд хэцүү бэрх хаалт таланг хунгарлан бөхлөөд эр бүхийгээ агсрааж хуйглаад эрчит хүлэгсээ хагсрааж зэвлээд илүү цоолборт хэцүү бэрх сэрх элгэн улаан яварт алшаагийн садарга сархиагийг дүүргэлдэн шоргоолж луга адил бужигналдаад шоролцох жадыг хажигналдуулан шижигнэлдүүлэн явгаар морьтой тэмээтэй тэрэгтэй ялаарч бүүргэлэн баарцаглаж бүрхэлдээд хадгалдах талбарыг сонголдон ийлэлдэж харвалдах барилыг сорилдон төвлөлдөж хавирга сүврэг шахалданхан багшралдаад харуултаж монголчуудыг отолдон чимээлэн мираалдмуу. Ашаахан буу шадартаа хандан тэчшаадан өгүүлрүүн. Говь туулсангүй буюу тэд гол өгсөж ирчихв эд. Шээчи голын арыг хамаарсан түмтүүд шээ салдаад буулдаж урвчхаагүй байлтай. Гэвээс шадар ноён энүү үймэлзэн амьсгадаж шахалзан хэгэлзэн арга бачийг ирэх мэт шалав долов ийш тийш харлангаа шаналант дууг хадаан өгүүлрүүн. Жанжинтан өршөө манай туслаар цэргийн ирэх замаар жад чигжирээж өлөн тоос буцалгалдаад дайчин монголчууд айсвй халаг дайзалж ороогоод хумж айсвй. Эзэн голын тэртээд ч дайсны тоолшгүй олон цэрэг буулдаж эзэрхэг зальт Сүбээдэй ноён энүү нураасан олон гүүрийг хоногт нь элбүүлж эвлүүлээд нурууг цааш харуулалдан хээшүүг төвөргөн одлоо гинэм. Баруунаас хавиргалах цэргийн бараа сураг чалга гайхнам балмад Сүбээдүү мөнхүү тэр замыг балтадаж сүхтэж тасар цавч бололтой. Аниргүй болов зүг зүгт тагнуулав тандуулав. Ахин дахин лавтхан тодсгож шинжүүлвэ би. Ам амнаас дагт муу совинтой үгсийг сонсов. Ар болоод хажуу хавирганаас ангид хагацчээ бид дээдс минь. Тэмдэгт хэрмийг хэмх цохиж давалдаад, тэмээд харуулын эмх туйлуулж савалдаад, тэмтрэгдэх бүхнийг түүмэрдсээр Тэмүүжин өөрөө тулран ирэв. Хэмээхүүтээ сум уралдан уйлчихвь. Тэнгэрээс шунган шууган унж ирсэн тэрхүү сумны салхи цуучсан жихүүн улиа. Тэрэм гертний хэрмийг цавтаан нураагаад тэмээн ачаатны мөхөрлийг зарлаж эсгэрчихвь. Алтан улсын өвч хуйгт төмөр цэргийгч Алшаагийн цав хуурайдан гуранцдаж үртэс болгодогсон. Арангот явар зүсэн зүйлийн өнгөөр солонгорч шатаан төөнөөд, оронгот сэрээнд ховилж үүлсийг сээчин шивэгдөөд, боронгот хуйгаар садмартал шавхуурдагсан. Харин гэтэл ондондоо өнгөт явар нугууд лугаа адил харь түг түмэн хэл буруутны туг хяуур дарцаглаж хээсэлдээд хатирч хүлэгсэн дүүлэлдэж эргүүлэг татуулан хоролзуулаад халиурах элсэн хайрга дайргыг агаар тэнгэрт баглраан ологдуулж ажив. Халигих далай тэнгисийн арслан давалгаад биесийг хуйлан залгих мэт хар үйлс хад хавцгайг гуйдан задраад манаралдан нөмрөх мэт харанхуйд гагцхүү улаан цусан гялбаа зурс зурс хийлдээд хашхираан гуухчаан ам амандаан эцэж хажиганан харшаан илд жадныхаа эр үзүүр дээр цуцаж тэнгэрсийн хилэн догшин нэргэлэг тэрхрэн түрхрэн аюумшигтаяа яс цуурам хадалдаад хохирогчийн доор хэн энүү үлдэхүйн чагтганаас зуурч тэсээд хөрстийн элэгнээ мөрийг бидэн гаргаж одон явхуй бол заа хэмээхүйд тулчихвь. Хөх туг өндөр огторгуй мэт гэрэлтэн мандчихвь. Хөхөдөлт алтан сэрэт хар сүлд сор шилгээн намилзчихвь. Хөх толбот үрс хувьт болж үлдчихвь. Хөх Монголын эзэн хаан Чингис од гийчихвь. Аяа уухай уухай халигиснам зээ. Аяа хурай хурай цалгиснам зээ.